Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2025 оны 11-р сарын 14-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн гэр бүлийн эрх шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийн төсөл болон уг хуулийн төсөлтэй холбогдуулан боловсруулсан хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын 2026 оны 6-р сарын 18-ны өдрийн хуралдаанаараа хилцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын орон шилжүүлсэн. Хууль зүйн байнгын хороо 2026 оны 6-р сарын 24-ний өдрийн хуралдаанаар хууль тогтоолын төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлд заасны дагуу явууллаа. Улсын хурлын 2026 оны 6-р сарын 18-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед хуралдаан даргалагчаас өгсөн гүйцэн боловсруулах чиглэлийн дагуу Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ийн 2-1 заасныг баримтлан хоёр саналаар болон хуулийн төслийн зарим зүйлээр дахин санал хураах шаардлагатай гэж байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүд үзсэн тул Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ийн 2-ийн 3 заасныг баримтлан нэг саналаар тус санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцэн болно. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг хуулийн төслүүдийн холбогдох зүйл хэсэг заалтад нэмж тусган хил найруулга, дис дараалал, зүйл заалтын дугаарыг нийцүүлэн өөрчилж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн хуулийн төсөл болон зарчмын зөрүүтэй саналыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ гэр бүлийн хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийн төсөл болон уг хуулийн төсөлтэй холбогдуулан боловсруулсан эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын шүүхийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, иргэний эрх шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эвлэрүүлэн зуучлалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гэр бүлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шүүх байгуулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гэр бүлийн эрх шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслүүд болон хууль батлагдсантай холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх хууль зүйн байнгын орооны танилцуулга, зарчмын зөрүүтэй саналыг хэлсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс өссөн анхаарал тавьсанд баярлалаа.